За, 2026 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2027 26-аас 28 оны стратегийн баримт бичгийг батлах тухай асуудал орж ирсэн байгаа. Тэгээд ер нь одоо яг энэ ард иргэдийн амьдралын чанар өдрөөс өдөрт муудаж, эдийн засгийн нөхцөл байдал суларч байгаа энэ үед энэ хийж байгаа одоо төсөөллүүд маань хэтэрхий тийм өөдрөг байдлаар оруулж ирээд байгаа юм биш үү? Одоо энэ 2026 онд гэхэд бол хэрэглээний үнийн түвшинг 7% байна гэдээ ороод ирсэн байгаа шүү дээ. Тэгээ 27 онд 6.4, 28 онд 6%. Энэ жилийн 25 оны хувьд 24 онд төсөөлж орж ирсэн чинь ямар зөрүүтэй байгаа юм? Төсөөллөөс чинь ер нь зөрсөн юм уу? Эсвэл яг мөргөлдөж байгаа юм уу? Энэ дээр хариулт авмаар байна. За, тэгээд хоёрдугаарт гэх юм бол одоо дахиад ярихад энэ нөгөө нүүрсний үнэ чинь унаад одоо 75 долларт очноо 26 онд гэсэн байгаа. За, тэгвэл та хэдийн маань тооцоогоор яг хэдэн доллароор тооцсон байгаа юм? Энэ үнийн дүнг. Одоо түрүүн байнгын хорооны дарга бас хэлж штэ. 4 сарын байдлаар эхний дөрвөн одоо 4 сарын байдлаар 1.3 тэрбум долларын ноднингийнхоос зөрүү гарцсан байна. Энэ чинь жилийн эцэс гэхэд бараг 5 тэрбум долларын зөрүү гарах гээд байна. Тэгвэл энэ зөрүү яаж тусах юм? За, 2 3 дугаарт 2026 оны 1-р сарын 1-ээс эхлээд аж ахуйн нэгж байгууллагын дулааны тарифыг нэмж байгаа. Аж ахуйн нэгж байгууллага 73%, за айл өрхийн дулаан 100%-аар нэмэгдэж байгаа. За, тэгээ бас халуун хүйтэн ус, бохир усны үнийг хоёр дахин нэмж байгаа. Гэхдээ одоо ингээд энэ бүхнийгээ зарлчихсан. Тэгэхээр энэ одоо зарласан зүйлүүдээс гадна одоо бид нар харж штэ 2 хоногийн өмнө шатахууны үнэ нэмчихлээ. Тэгэхээр энэ бензин шатахууны үнэ нь инфляцид нөлөөлөх юм уу? Энэ дээр бас тодорхой хариулт авъя. За, тэгээд 2025 оны төсөвт инфляцийн түвшинг 6% байхаар тооцсон байгаа. Тэгээд цалин тэтгэврийг бол 6% нэмэгдүүлсэн тэр хэмжээгээр. За, үндэсний статистикийн хорооноос мэдээ авлаа л да. Тэр мэдээнд болохоор 2025 оны 4-р сарын байдлаар хэрэглээний бараа үйлчилгээний үнэ улсын хэмжээнд 8.6 хувиар өссөн гэж байгаа. За, бүсээр нь авч үзэх юм бол бүр энэ нь бол бүр тодорхой байгаа. Улаанбаатар хотод үйлчилгээний бүлгийн үнэ бол 18.4 хувиар хүнсний бус бүлгийн үнэ 10.9 хувиар өссөн хамгийн өндөр үзүүлэлттэй байна. Тэгэхээр бидний нөгөө тооцоод байгаа 6%-аас чинь бүр ийм асар их зөрүүтэй байгаад байна шүү дээ. Тэгэхээр хэрэглээний бараа үйлчилгээний үнэ ингэж өсөж байгаа нь ард иргэдийн амьдралд бол хүндээр нөлөөлж байгаа. Тэгэхээр ард иргэдийн амьдралд энийг яаж тэнцвэржүүлэх вэ гэхээр гар дээр ирж байгаа цалин нэмэгдчихэж энэ өндөр инфляц, энэ өндөр хэрэглээгээ давах боломжтой болно. Тэгэхээр цалин хөлсний талаар ирэх онд хэдэн хувиар нэмэх тийм бодлого байгаа юм бэ? За, энэ хэдэн асуултад яг тодорхой хариулаад өгөөрэй. Тэгээд тодруулъя. За, НК Монголын дөрөвдүгээр энэ дээрээс хариулт өгье. За, Баясгалан гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамын Энх Монголон. За, инфляц 25 оны хувьд төсөөлж ийсэн дүн болон одоогийн гүйцэтгэл ямар байна гэж асуулаа. 25 онд бол бид яг төсвийн хүрээний мэдэгдлийн энэ хуулин дээр жилийн дундаж нь 7.2% байхаар батлуулсан байдаг. Одоо бол инфляц 8.6 хувьтай байгаа. Бидний тооцсноос бага зэрэг өндөр байгаа шалтгаан нь бол манайх руу орж ирдэг валютын урсгал багассантай холбоотой, ханш хөдөлсөнтэй холбоотой бага зэрэг хөдөлгөөн орсон. Дээр нь нэмээд эрчим хүчний тарифын шинэчлэлтэй холбоотой нөлөөнүүд орж ирсэн байгаа. За, дараа жилийн хувьд бол 7%-аар тооцож байгаа инфляцийг тэрний дараа жил 6.4 6 гээд ингээд үе шаттай буурна. Инфляц нь өөрөө өрхийн бодит орлого, ялангуяа ядууралд маш нөлөөтэй үзүүлэлт байдаг учраас засгийн газрын зүгээс инфляцийг бууруулах бодлогыг байнга баримталдаг. Тэр хэрээрээ холбогдох арга хэмжээнүүдийг бас төлөвлөж оруулж ирсэн байгаа. За, нүүрсний үнэ асуулаа. Нүүрсний үнийг 26 онд бид 80 доллараар тооцсон байгаа. Төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн хувьд бол 85 доллараар тооцсон. 85-ыг арай өндөр байж магадгүй өнөөгийн зах зээлийн нөхцөл байдалтай уялдуулаад гэж үзээд бид бууруулж авсан байгаа. Энэ хэрээрээ бидний оруулж ирсэн төсвийн орлого болон зарлагын хэмжээ ч гэсэн төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн санал болгосноос 1 2 3 бүхэл их 80 төгрөгүүдээр. Дараалсан 3 жилүүдэд бага байгаа гэдгийг хэлье. Энэ төсвийн зарлагыг бууруулсантай холбоотой мэдээж төсвийн тогтвортой байдлын зөвлөл болон засгийн газар хоорондын инфляцийн тооцоо зөрүүтэй байгаа. Тогтвортой байдлын зөвлөлөөс бол инфляцийг нэлээд өндөр тоо хэлсэн. Төсвийн зарлагыг бууруулж байгаа гэдэг нь эдийн засгийн нийт эрэлтийг хумих тийм нөлөөтэй байдаг. Тэр агуулгаараа инфляцийг бууруулах нөлөөтэй байдаг гэдгийг бас хэлье. За. За, Баясгалан гишүүн тодруулж асууя. За, тэгээд гүйцэд хариулсангүй. Түрүүн би хэлсэн нөгөө инфляцийн түвшинг 6% гэсэн байгаа. За, бүсээр нь аваад үзвэл энэ жил бол маш өндөр байгаа. За, тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэвэл дараа жил дулааны үнэ дахиад нэмнэ. Дулааны үнэ дахиад нэмнэ. Дахиад иргэдийн нуруун дээр ачаа очино. Дахиад иргэдийн орлого багасж байгаа. Дахиад дарамт болж байгаа. Аж ахуйн нэгжүүдийн хувьд үнийн өсөлт дахиад үүснэ. Тэгвэл энэ үнийн өсөлтийг чинь бид нар яаж багасгах юм бэ? Энэ бол эргээл цалин нэмэх асуудал байгаа. Тэгвэл цалин дээр ямар нэгэн нэмэх тооцоолол орж ирсэн юм уу ирэх онуудад? Нэгдүгээр. За, хоёрдугаарт гэх юм бол онд одоо яг байгаагаар 8.3% гэж штэ. 8.6% гэж энэ инфляц 7% байх ёстой гэж тооцсноос. Тэгвэл энэ чинь оны сүүлээр 9.3% гэдээ танай яам тооцоо гаргачихсан байгаа. Монгол банкны ерөнхийлөгч чинь оны сүүлээр хоёр оронтой тоо. За, Энх-Амгалан хариулт өгье. За, инфляцийн тооцоо Улаанбаатар болон улс гэж ялгаатай тооцоо гаргадаг. Энэ бол үндэсний статистикийн хорооноос албан ёсоор зарладаг ийм статистик. Тэр нь 430 бүтээгдэхүүнийг хамруулдаг. Яг тэр 430 бүтээгдэхүүнийхээ үнийн түвшингээр индексжүүлээд зарладаг ийм албан ёсны статистик байгаа. За, цалин бас хэт их нэмэх нь бас л эргээд инфляцаа нэмэгдүүлдэг ийм л сөрөг талтай. Цалин яг зохистой түвшинд нэмэх ёстой байдаг. Тэгээд инфляцийг яаж бууруулах юм бэ дунд хугацаанд гэж. Монгол банкны зорилт бол 6%, 5% гэж ингэж бууруулж байгаа. Засгийн газраас оруулж ирсэн төсвийн хүрээний мэдэгдэл дээр бол энэ хувиудыг 7%, 6.4% гэж бага зэрэг өндөр байгаа. Энэний цаана бол ялангуяа тэр үнэ чөлөөлөх бодлогууд бол хэрэгжинэ гэсэн энэ тооцооллуудыг шингээж өгсөн учраас Монгол банкны зорилтод. За. Уг асуудлыг хэлэлцэх хугацаа дуусахар болсон байна. Гэхдээ нэг гишүүн үлдсэн учраас гишүүний асуултад хариулъя.